За сайн байцгаана уу залуусаа та бүхэндээ үчи минь төргий MMA World нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бид Шандас Dojo Division-дэр хүрэлцэн ирсэн байгаа мэдээж наран тунгалаг аврагтайгаа уулзах гээ. За ингээд аврагтай энэ өдрийн мэндийг хүргэе. Аа энэ өдөр. За сонь сайхан юу байна аварга? Одоо бэлтгэлээ хийгээд 11 сарын 21-нд тулаан болох гэж байна. 50 доо тэгээ бэлтгэлээ хийгээл. Аа. Тулаандаа базаагаал юм шиг. Нилэн чинь хассан харагдаж байна. Ер нь хэдэн хилээс хэд болж хасчихад байна одоогийн байдлаар. Оо 76-аас 75-аас 75-аас 70 болчихвол гэж байна. За. За тэгээ 11 сарын 21-ний өдөр Бээжинд одоо тулаан болохоор товлогдсон байна. Тэгээд One FC-ийн аврагын бүсээ хамгаалах талаар таах гэж байгаа. Ер нь сүүлийн үеийн бэлтгэлжилд яг ямар шиг төлхүүд бэлтгэл дээр төлхөө анхаарч бэлтгэлээж байна. Одоо бол нэг хэдэн хоног л хугацаа үлдсэн байна шүү дээ, тийм. Өрсөлдөгчөө судалсны үндсэн дээр тэгээ босоо тулаан, босоо барилдаанаас хамгаалж босоо тулаандаа илүү одоо бэлтгэж байгаа. За тэгэхээр үзэгчд маань бас ер нь бол нар тунгалаг аврагыг бас нэг сайн мэдж байгаа хүмүүс нь бол сайн мэдж байгаа. Зарим үзэгчд маань бол төдийлөн сайн мэдэхгүй байгаа учраас хоёлаа таны хүүхд насны одоо дурсамжуудаас эхэлж яриагаа эхлэе гэж бодож байна л да. Тэгэхээр та хүүхд насаа хаана өнгөрөөсөн бэ? Хаана өссөн бэ? Эхээс ер нь хідүүлээ бай амбал. Эцгийнхээс зургуулаа. Аа тэгээд Булган аймгийн Бугт сум төрсэн. Бугт сумаас зүүн тишээ Эрдэнэ дот байрладаг. 20-30 км. Тэгээд Эрдэнэ дотод бүхэл баг насан өнгөрсөндөө сургуульд цэцэрлэх бүгдэнд нь эрт тоттоод төгсч харалцсан байна. Эрттэй онгоо байна. 10 жилдээ ер нь ямар нэгэн спортын төрлөөр хичээлж байгаа сагсан юм уу, хөлөө мөх ч юм уу одоо эсвэл өөр спортын төрлөөр? Аа 10 жилдээ бүхэн секцэнд явдаг байсан. Жүдо бүхэр 5 дугаар ангисан. Ер нь энэ спортод орохоос өмнө ямар нэгэн секц дугуйланд оролцохоос өмнө би хөдөө одоо бух цумда эмигийн дэ зүний амлалтаар гардаг. Тэгтээ одоо ах нарын уйсан хурдан морийг баян ундаг хөөхдөсөл та. Тэгээ хурдан мор унж байхад уяач унаач хөөхдүүд ингээ нэг дор олноороо цугалчихна. Тэгэл таарсан ах нар хархлын болоо шууд хоорондоо барилдуулдаг. Хоорондоо талцаж хувааж барилдуулдаг, мих цааж өгдөг. Тэгээ тэр л одоо миний спортын тулааны спортын ялангуяа суур болж өгсөн гэж боддог. Тэгээд орсон жил таныг дагдаг байх надаа. Тэгээд ер нь бол яг хөө тэгээд 10 жилд бүхэн секцэнд явдаг байсан байна. Тэгээд яаж явж байгаа тулааны урлаг руу яг өнөөдрийг төвшөнд хүрэх тэр анхны алхам аясан. Ер нь тухайн хүүхдүүд бүгд л видео кино үзэл бүрслэх чаги чаны киног үзгээл тэднийг дуурайхаал янз бүрээр өчгөлж цохоол тэгж явдаг байсан. 7-8 дугаар ангитай би одоо маш их бас тэр тулаантай кинонуудыг сонирхож дуурайж өөрөө хуваарь ямар хичээлдэг ус. Манай ангийнхан намайг би одоо бүрслэгийн өшгөл цохилтыг өшгөлтүүдийг ялангуяа яаж иргдэг өшгөлтүүдийн бүгдийг хийдэг. Манай ангийнхан намайг тоглоод байна. Мастэ пүү гэдэг л шүү дээ. Цолоод мастэ пүү гэж өгөөд хаан тий. Хорондоо кино дураж тоглоцгоогоо тийм хүмүүс байсан. Тэгээд 93 онд Эрдэнэ дотод одоо хотоос манай бишээ гэж тулааны анхны багш маань тэнд чөтгөндөө гээд үрслэгийн зохиосон ойрын зайны халт тулааны урлаг гэж тулааны урлагийг одоо хөгжүүлэхдээ Эрдэнэ дотод секс дугуулган хайчилсан. Тэгээд тэр дугуулгын анхны шавнырынх нь нэг болж бишээ өгчтэй шав орж тулаан дотод анх суралцж хэлсэнтэй. Тэгэхээр өдөөгөөс бол 22 жилийн өмнө тулааны урлагч ерөнхийдөө хөл тавьсан гэсэн юм. Тэгээд олон төрлийн одоо тулааны одоо урлагаар таавал хичээлсэн байдаг байна л да. Одоо ингээд таны ингээд одоо намтрыч уншаа. За тэгээ бичлгүүдийг үзээд тахлаэр кокшин карате, бокс одоо тэгээ бүх төрлийн тулааны урлаг багш байна. Ер хідэн төрлийн нийтэд тулааны урлагаар хичээлсэн бай. Яг ер нь тулааны урлаг дуртай болохоор аль болох олон талын юм дуурайх хичээдэг. Сайн техник одоо үзүүштэй тэр харамхийг шинээр таньж сурах гэж хичээдэг байсан. За жудо самбар барилт хүүхд байхтай цаа бас янз бүрийн баяр ёслолоор болдог хүүхдийн одоо өмцний үхэн барилдаануудад ордог байла.
Тэгээд 94 оноос Эрдэнтийн Бясанлуу гэж Жүтгөндогийн клуб маань багш маань сонголт хийж клубээрээ Монголын Кёкушин Каратэгийн холбоонд клубээрээ хийсэж орж ирсэн. Ягаад гэвэл Жүтгөндогийн тэмцээн оролтын төдийлөнх болдгоо гэсэн учраас Кёкушин Каратэгийн холбоор клубээрээ орж ирсэн. Тэгээд 94 оноос хойш Кёкушин Каратэ гэж энэ хүчрхэг тулааны урлагаар хичээлж эхэлсэн. Одоо тулааны урлагийн чинхэн гүн ухаантай танилцж эхэлсэн. Тэгээд за мөн акробат үзүүлэлтээр 95 оноос одоо Отхон Баяр гээд циркийн акробатч багш нар шав орж акробат суралцж байла. Мөн би гал сүнөгч байсан. 94 оноос гал командод Эрдэнтийн Төв гал унтраах 056 дугаар анги гэж ингээд гал сүнөгч болж галын олон төрлийн спорт гэж үүдэл таван төрлийн тэр спортуудаар бас мөн хичээлж байсан. Бүсгийн аврагад нь одоо багаараа усад шалгарч байла. Аа тэгээд байлтын самб, кикбокс тэгээ одоо холимт тулаан мөн аэробикийн одоо 97 онд Эрдэнтеэс ажилчин залуучуудын англилт Эрдэнтеэс одоо баг бүрдэж орж аэробик улсын аврагч байсан. Аа яа, за. Тэгэхээр ер нь спортын олон төрлөөр ингэж маш дуртай хичээлдэг байсан. Өнөөгийн одоо холимт тулаанаар хичээлэх суур болчихсон байна. За тэгэхээр үнэхээр гайхалтай. Тэгээ залуучуудаас хандаж хэлэхэд спорт гэдэг бол одоо хүнийг те үргэлж хурцалж тэгээд их эрүүл сайхан бие, эрүүл бие, чирэг биетэй болгодог гайхалтай байдаг. Тэгээ манай наран тулгын аврагч гэсэн одоо тэр туулсан зам бол үнэхээр одоо гоё сайхан сонсогдож байна. Тэгээд одоо гал сүнөгч байсан байна, аэробик байсан байна. За бүр спортын гимнастик те бүх төрлийн спортоор хичээлж ирсэн байна. За 1993 оноос одоо холбоонд секцэнд ороод 94 оноос холбоонд нэгдээд ингэж хэмжиж байгаа хамгийн анхны тэмцээн, хамгийн анхны таны одоо каратегийн ч юм уу тэгэх холбогд талааны тулаан ямар талаа байсан бэ? Та тэр талааны үр санд одоо санд дурсдаг. Хамгийн анхны тулаан 94 оны 4 сард Эрдэнэ дотод маш том тулааны тэмцээн болсон. Тэр би тухайн үед 18 настай байлаа. Тэн Жүтгөндогийн Эрдэнэ дотын нээлттэй авар шалгуулах тэмцээн болсон. 3 жинд 55, 65, 65-аас дээш гэсэн чинь. Би тэгэхэд одоо 10 дугаарыг төсчихсөн үед 65-аас дээш үе хүнд чинь орж төрүүлж байлаа. Тэгээд тэр маань өнөөгийн холимог тулаан шиг тэмцээн. Жүтгөндөө бол өөрөө бас л холимог тулааны төрөлд бүрслээ гэхэд киноны дээр өчг боох мөхийг хүртэл харуулж өнөөгийн холимог тулаанд хэрэглэж байгаа биелэг хүртэл зохиосон юм байдаг. Тэгэхээр зэрэг Жүтгөндөөгийн тухайн үеийн тэмцээн ер нь л холимог тулаан шиг мишиж авч иддэг. Цогтөг, өшөлдөг. Тохоо хэрэглэж болно. Үйний эсрэг дотлогоо хийн гэх мэтлэгээр бүгдийг хийсэн тийм тулаан болж ирсэн. Дивжен дээр биш. Биеийн тэмдэг одоо спорт эртний спорт хорооны зааланд шалан дээр ингээ ууц татчих. Тогтооч дөрүүлж дивжээ өсгөж байгаа. Тийм тулаан зэрлэг тулаан болж ирсэн. Тухайн үеийн зэрэг цагдаагийн ажилтнууд гудамны атмаанууд тэгээд одоо тэквондо, жүтгөндө өөр төрлийн тулааны урлагаар тухайн үед тэ хичээлж ирсэн залуучууд мөн кино сэтгэлгээтэй тулааны ямар нэгэн секцэд хамрагдаг хүмүүс л өөрөө хуваарь хичээлж өөрийгөө бас болдог гэж боддог өөртөө ихтэй залуучууд гээд маш олон бүрдэж орж ирсэн. Тэр тэмцээнд төрүүлж үйлээ. Тэгээд тэр тий анхны тэр тэмцээнд мартагдчихгүй юм би одоо Батуулд гэж нэг сайхан ах байдаг. Тулааны урлагт маш өмнөж дуртай маш хүчтэй ах байдаг. Тэр хоч нь бол Алуур Батуулд гэж Цэргийн ангийн том мундаг офицер байсан. Зүүн Баянд тухайн үед 90-аад онд Цэргийн албан хаажсан залуучууд Эрдэнэ дотод байдаг. Цэрэг цагдаагийн ер нь залуучууд ялангуяа тулаан сонирхдаг хүчний талын юм сонирхдаг залуучууд бол амтахгүй дээ. Тэр Батуулд ах маань ахтай одоо тухайн үед Батуулд ах маань 28-тай би 18-тай хүүхэд таарч тулдж байсан. Тэгээд одоо Батуулд ахыг ялж сумаар цаашаа тулдж аврагуулж байлаа. Тэр л одоо миний тулааны анхны гараа болж өгсөн. Тэгээд дээр нь тухайн үед одоо хүүхдч байсан 10 дугаарынгийн хүүхд байхад маш том урмагж Батуулд ах тийм байна. Намаг гэртээ өрөөд. Тэгээ би нэг найзтайгаа
ангийнхаа хүүтэй Эрдэнэт гэдэг. Одоо талигаа шингэрсэн л танаас нь нинжаг явчихт. Тэгээд нинжагаа дагуулад Батуулдахын герт нь очиж ийлээ. Тэгэхэд Батуулдах гертээ ингээ хоол унд хийж тайлаад хоёр хүүхдээ их нэртигээ тайлаад тухайн 10 жилийн хүүхэд чинь. Тэгээд Арслан уу гэдээ тухайн үеийн том арих задлаад. Тэгээд тухайн үед маш ховор байсан. Жудогийн кимоно доогийн ориг доогийн надад бэлгэлж байлаа. Тэгээд тэр бол маш одоо анхны тулаан тэгээ бодход бол маш том урам зориг өгсөн. Тэр мундаг хүнд үнэлэгдсэн тийм л тулаан одоо одоор санагч байна. За тэгэхээр эс тэн үнэхээр гахлаа. Тэг анхныхаа тэмцээнд ороод тэр мундаг хүнийг ялаад дээрс тэр мундаг хүн таныг бас хүндэтгээ те бэлгэсэлт гаргаулжсэн. Гой дурсамж гой түүх байна. За ингээд MMA World нэвтрүүлэг мөн үргэлжлүүлж байгаа залуусаа бүгдээрээ хэсэггүй хугацаанд амсгих болно. Яаж амсгих вэ гэхээр манай наран тунгалаг аваргын одоо бүх төрлийн одоо тулааны одоо ертөнцид хийжсэн хамгийн гайхалтай тэр хүн цохилт болон шилдэг цохилт төшөлтүүдийн холимог болсон микс хийдүүлээ үзчихэд тэгээд эргэж удаад тунгаахтайгаа үргэлжлүүлээ сонирхолтой яриа руугаа орох болно. Die beduidend meer pit hadden. En toch ook een hoger tempo, wat meer venijn voor Roda. What's left of my human side? It's slowly changing in me. Oh. Yeah.
За ингээд MMA World нэвтрүүлэг маань үргэлжлүүлж байгаа. Энэ удаагийн дугаар Шандас Дожо гэдэг манай ард тулгын аврагын үндсэн бэлтгэлээ хийдэг дивжнээс тав хүндээ хөрж байгаа. Мэдээ сонирхолтой сайхан яриа бас нэвтрүүлгийг маань чимж байна. За сая бол бүгдээрээ бас ард тулгын аврагын хэрхэн яаж спорттой нөхөрсөн хамгийн анхны тэмцээн, хамгийн анхны бэлэг гэж сонирхолтой зүйлүүдийг бол ярилцлаа. Мөн манай тунгаа аврагын бол маш сонирхолтой миксийг тав хүн хүлээвч утсан гэдэгт бол итгэлтэй байна. За Монгол улсын төвшөнд ингээд маш олон төрлийн тэмцээнд оролцоод олон удаагийн аварга болоо. Та бол одоо Монголд хамгийн шилдэг тамирчин одоо зүгээс орол тооцогдож байсан. Тэгж явж байгаад One FC гэдэг холбоо руу ер нь одоо Азийн төвшнөр үүсэж гэдэг юм уу те. Одоо гарах тэр эхлэл хаанаас эхэлсэн бэ? За, Кёкушин каратэгаар Азийн тэмцээн, Европын